Энэ хүмүүс яаж ирсэн? Та ихээ төрүүлээд ирсэн байж хад. Тэр дараа авчирсан. Тэр тухай яриач. Тэр. Манай аав одоо анхлан аав маань явж байгаа тэр аавынх нь манай аавын ахын хүүхдүүд тэр ахын хүүхдүүд нах нь өнгөрөөд ээж аав хоёр нөгөөд ахын тэр хоёр тэр хідэн хүүхдүүд аав яваад очиж ачирсан хаанаас ачирсан би мэдэхгүй баг байсан. Тэгээд би ирсэн байсан бидний тэгшээгийн тэгээд дараа нь юм дээр тэр чинд гэж байсан. Тэр хамгийн том том охин тэр ахих нь хүүхдүүд ирсэн. Тэгээд бата гэж байсан тэгээд эрдэнэ. Ингэж байлаа. Нэг бас нэг ихч би тэр нэр нь марччээ. Аюуш гэсэн. Аюуш билүү. Нэг уран охин байсан. Тэгээд бата тэгээд хин эрдэнэ. Хамгийн баг нь тэгээд эрдэнэ чинь нэг юм хүүхэд байсан. Тийм хэл дараагүй. Дандаа ингээд ингээд заагаад байдаг гэсэн. Би бат энэ цуг суучаад аав өөр дээр суучаад хойлоо. Энэ ингээд ингээд тоож исэн хүн би байна. Тэгээд манай аав юу тэр ахыхын хүүхдүүд одоо манад хүн болж ажил төрөл хийгээд байгаад явсаар агаад манад тэгээд энэ хин одоо юу лээ? Одоо тэгэхээр Төмөртөгөө дарааных нь болж байна. Төмөртөгөө тэр айлд яаж очижгаад тэгээд цөмөрөө ингээд цөмөрөө байж байгаа. Тэгээд нас бараад өнгөрсөн одоо байгаагаас битэл байна.